17 дугаар жарны цагаамрын жилийн захилан эрэхүй төмний төөргийн хил зөв эргэлээ. Тэнгэр заяата Чингис хааныхаа сүлдэнд сүслэх хог заяалаа. Боржин чулуу хүртэл илээсэн 60 жарны чандаас боржгон дээд син зарыг өнөө бидэн давчирсан нууц өвчөгөн дэлхийн сонорт хүргэлээ. Алтан бие ам суух хэмээвээс Ахуу төрмөнө алдруусе Утм бие ам суух хэмээвээс Бүрэн улс минь самтруусе Алтан бие минь алж аваа салжаа тугай Ахуу төрмөнө буу алдар тугай Утм бие минь зов боос зов тугай Бүрэн улс минь буу самтар тугай Нууцд өвчөө бол Монголын түүх ба бичгийн соёлын авгаах дурсгал мөн илтгэлийг академич Бира хуран чулсан олны сонорт төлөллөө. Тавин жилийн дэртээ академич Синдин Дамдисрын 700 жилийн ойдын зориулан орчин цагийн Монгол хэлээр хөрвүүлсэн Хөрүүлэн нийтлэлтэд бичсэн удирдлагт ийхүү онцлон тэмдэглэсэн билээ. Одоогоос Оросд 10-р зууны үед зохиогдсон Игрийн хорооны үг хэмээх сайхан зохиол бол Гүржид 12-р зууны үед Шота Оростой Вийгийн зохиолсон Барсын арс нөмөрсөн Баатар хэмээх шүлгэлсэн зохиол бол Францад Орландын дуудлал хэмээх Их Карл хааны байлдааны түүхийг авч бичсэн зохиол бол Грекэд Илиад Одиссей хэмээх хэдэн мянган жилийн өмнө зохиолсон сайхан үлгэр бол Дэрчлэн манай Монгол үндэсний Монгол үндэсний анхны түүх дурсгалын зохиол бол Монголын муустөвчөө хэмээх зохиол мөн болно. Муустөвчөө Олон үндэсний эртний уран зохиолын нийт дурсгалын бичгүүд лүгэ зэрэгцүүлэн тавин жишээлэн хэлэлцэж болмоо гэж тэмдэглэсэн байна. Мөн түүнчлэн Америкийн нэгдсэн улсын профессор Кливс тэмдэглэхдээ Монголын нууцтөвчөө бол зөвхөн 13-р зууны Монгол утга зохиолын өөртөө дурсгалд үдийгүй мөн дэлхийн утга зохиолын агуу их дурсгал бичгүүдийн нэг мөн гэж бичсэн байна. ЮНЕСКОгийн төлөөлөгч Ноён Андрес Арк Бетс Монголын улс төрчөний 750 жилийн ойг дэлхийн хэмжээнд тэмдэглэх шийд гаргах тань ЮНЕСКО юунд тулгуурлаж байгааг билэг бүхэл талаараа дэлхийн язгуур урлагийн алтан сонд зүйсээр орох Монголын хос үе бүтээл түүхийн хоёр үе сургалж манай гэргийнхны нэгэн бахархал гэж үздэг билээ. Монголын улс төрчөө мэддэг бүхэн бишрэн шүтнэ. Нууц төвчөө бол дэлхийн хос үе баримт монголчуудын оюуны гайхамшигт гэрч хэмээн үнэлсэн нь бий. Үнэн хүү бэлэг дайшилж бүтээсэн болохоор яндашгүй. Монгол төрхтний соёлын их баяр нууц төвчөний 750 жилийн ойд 24.100 гаруй эрдэмтэн мэрэгд хүрэлцсэн ирсэн билээ. Нууц төвчөний гүн рүү лавхан шиг орсон тэдгээр эрдэмтэд монгол нэгтийнхээ хамт уран зохиол түүх гүн ухаан удаг соёл гэсэн гурван чиглэлээр 120 гаруй илтгэл хэлэлцсэн. Гэвч ярих хэлэх зүйл яагаачгүй бололтой аргачгүй. Нана Мицию, Ширатвори, Куракуци, Мосжирт, Эрих Хэниш, Пелио, Легетти гэд орон орны олон суутай мэрэгд судлаад судлаад дундлаагүй далайн судар юм да. Дэлхийн хориод хэлээр орчуулагдсан гэх дахин дахин хөвөлсээр орчуулсаар гэх. Хурсан ч гадаалсан ч олж нээсэн ажиглаж мэдсэнээ хуучилцхан хэн тэн чуулсан хэлэх ярих зүйл арбин байгаа нь мэдээж доктор Сэрэн Судном. Ноостовчогол ер нь Монгол туурхтны бүтээсэн оюуны бахархал болсон их том суут үтээл гэдгийг бол эрдэмтэд бүгдээрээ
нэгэн дуугаар төвшөөрч хэлж байгаа, үнэлж байгаа. За миний хувьд сүүлийн 10 жил нууцтовчог судаллаа. За энэ хугацаанд бол би жохон нууцтовчоны одоо утга чанарыг жохон төсөөлөх боллоо гэж бодож байна. За ингээд бодоход бол нууцтовчоны үг ухтхон бүрвэл утгатай, утганы цаана бол учиртай. Ийм учраас нууцтовчоны тэр утга учирыг жоохон хадгай буруул ойлгох юм бол нууцтовчоны жинхэнэ сүмрүү нэвтэрч чадахгүй ийм юм байна гэдгийг бол ясмахаараа мэдэрлээ гэж бодож байна. За жишээлх юм бол би нэг хоёр мөр шүлэг хэлий л да. Нууцтовчонд бол их олон сайхан шигтгэл шүлэг бий. Миний судалж үзснээр нууцтовчонд 1400 гари шат шүлэг байгаа. За түүний дотроос бол нэг ганц хоёр шүлгийн мөр хэлэхэд холын хоорцог, ойрын одол, сүбэ сэжиж, хавир хатгаж гэж байгаа. Тэгэхээр бол холын хоорцог, ойрын одол гэдэг үгийг бол одох гэдэг үгтэй судагчд бол холбоод байгаа юм. Тэгтэл бол тэр бол нууцтовчоны хажуугийн хатад хадмал орчуулгад бол энэ одол, холын хоорцог, ойрын одол гэдгийг бол сумны нэр гэж тавьсан байгаа. Сумны нэр гэдгийг судлаад байхдаа зэрэг бол үнэн дээр бол тэр 13 дугаар зууны үеч чинь бол монголчуудын хэрглэж байсан зэр зэвсгийн нэг гол хэрэглэх юм бол нум сум байгаа шүү дээ. Тэгэхээр сум чинь бол хол тусгалын сум, ойр тусгалын сум гэж тусгай ялгаатай байдаг юм байна. Энэ мэтлэнгээр л одоо тэр үг утгын бол бүгд нарийн учиртай. За жишээлх юм бол бас одоо нэг нууцтовчоны шүлгээс иш татхад хадан довтлох хавлан мэт гэж байгаа. Хавлан гэдгийг бол нууцтовчоны хадмал орчуулгад бол зэрлэг араатны нэр гэсэн байгаа. Араатан амтны нэр гэж энэ бол зүгээр яг уу тойм утгыг нь танилцуулж байгаа болохоор жохом ямар амтны нэр вэ гэдгийг бол тавьж чадаагүй. За миний үзэж байгаагаар бол тэр хавлан гэдэг үг бол эртний өвөг алтай хэлний монгол төрөг хэлний бар гэдэг үг байгаа. Энэ мэтлэнгээр л одоо ер нь тэгэхээр нууцтовчоо юу хэлэх гэж байна гэвэл нууцтовчоо гэдэг маань бол зөвхөн монгол хэлний дурсгал төдийгүй өвөг алтай хэлний дурсгал гэж бас хэлж байна. Тэрэн дотор бол тэр үеийн монголчуудын гадаад харилцаа жишээлх юм бол одоо нууцтовчоны дотор бол санскрит үг байгаа. Энийг бол судлагчид тэрвэр гаргаж тайлбарлаагүй ч байж магадгүй. За тэгвэл зэрэг монгол хэлтнүүд тэр үед одоо гадагшаагаан ямар харилцаатай харилцаа холбоотой байсан бэ гэдгийг судлахад нууцтовчоноос бас гаргаж ирэх зүйл бол олон байгаа. Монгол жирдэмтэн Калара Николаевна Яцковская. Это удагин ирсэн мини бод волонской учерта. Тим гарамгай дурсын, сөйлин дурсын, монголын сөйлин дурсын, нуцтовчон зарилсын, эне байр, йосыл, баг хурыл, олын угер нерлжвайн шу, харин хамгин чухыл, монголын арсымни сөйлин, йосы сайхан байр болжвайна. Манай Москват бас болсын, эрдімтедің хурыл болсын. Як нуцтовчоны долон зонтавин жилин ойты зарюлсын. Ти. Тегет бит тухчит, хель юны, хель утхы захиолык сузлыкчит, ярихит. Оду эны нерин, манай гаригин, ирген шилин дурсхылын, тегет ярюса утхы захиолын тухин, чухыл, хэсэкэ магич, бугдэри нэксанлар. Тегет ошо нэксанал, оду бух хучере, эне гайхам шикт ном бухнитере басузул шерихте. Орчин уин, эдем шинжилиган, эдем шинжилих уханы уднес, бух хучере. Орчин уин дэвшиндэр. Тэмэ, судлух хэрэхтэйнэ. Их хурлдаан болж хулган жилийн хуран сард хэрэлний хөдөөрлийн долоон болдог шилхэнцэг хоёрын завсар хаан орд бууж байхад бичиж төгсгөв хэмээн бэлэг төгс нэгэн биер бих салгасан газрын буюу түүхийн мохрыг нэхэн нэгж мөрдгөөс юм юмны улбаа тодрох ихч газар ихч газар. Чингис хааны аврууг ордон Хэрлэн голын хавар анханда нүүж байгаад сүйд хэрлэнгийн хөдөө харалд суурьсан бололтой. Тэр аврууг ордны үлдэгдэл нь
одоогийн Баян Улааны хар талд аврагд усангоос үргэлж 10 км-ийн газарт байгаа хотын туйр мөн химэн Эхэрдэмтэн Дамдүнсрэн агсны бичсэн газар энэ байна. Баян Улааны өвөрт байх хар тал химээх уужим тал бүм талд их наадмын амьсгал ороод байгаа нь энэ юм. Хэрлэнгийн хөдөө арлалд ерөнхийдөө бол Монголын нууцд өвчөө химээх их хөлөгн судар жохом энэ хэрлэнгийн хөдөө арлалд уйлэрч одсон оршин буй хийгээд өгтөн золгох гурван цагийн өнг үйлийг нэгэн дурхуулаад байх шиг санагдав. Кентиэмгийн дэлгэр хаан сум хэрлэнгийн хөдөө арал их орны маань 408 зөксөөс хүний хөл хурамч тасрахгүй бодолд Баян Үлгийн аймаг ямархан хол билээ ёстой бүргэд зуцаж хүрэх хязгаар гэтэл тэндээс унаа мөрдөн сүлдэж гундасар хурж ирсэн хүн цөөнгүй наадам чолон номын баяр Даншиг наадам гээд янз янзаар нэрлэх юм. Даншиг буюу монголоор Батаршул химээх ёслолыг өндөр гэгэн зан газар Монголын шарын шишний тэргүнд өргөмжлөгдсөн 1641 оноос хойш хоёр ёсоор хийх болсон гэдэг юм. Тэр цагийн Даншиг өнөө энэ наадамд ижил зүйл бий. Аль аль нь монгол төмний эв нэгдлийн бэлэгдэл юм да. Элли хөлихан асан хэрлэнгийн хөдөө арлд ганц хоёр хон хоногт нэгэн их хот бий болоодхолоо. Аймгийн төвийн дайтай элбэг бий байхаа. Эзэн Чингисийн их зэрэг буудалсан газар л ийм хөлтэй байсан болов уу гэж санахаар. 40 гаруй мянган хүн цугласан л гэнэ. Зарим нэгэн 50,000-аас лав найш үйлгэн таймлнуу гэхээс тоолж тогтоосон нь хэн байх вэ? Наймдугаар сарын 18 их наадмын ихний өдөр. Дэлхийн дамжсан сууд бүтээл Монголын нууц төвчөний 750 жилийн өмнө тохиолдсон босгосон гэрэл тишөний өрхийг татж өмнө зорлохыг болгоно уу? Эрдэнэ намын ариун цагаан буян дэлгэрэх болтугай эрх төрийн минь сүр сүлд улам өөдөө орж болтугай. Орвод хоёр үгүй судар та хагас сая төгөргөөр гэрэлт хөшөө босголоо. Номонд зэрүүлсэн хөшөө энхэн орчлонд тоотой бизэм. Шулууг борин шиг идэлж явсан өвгдийн үр садаа бид. 4 метр өндөр хийгээд эзэн Чингисийн хөрөг тэргүүтэн олон дүрсэн сэлсэн хөх саарлагын төгөшөө сүсгэлэх олны хөлд хожим хойнч олны урсгал аяндаан маш цулах байцаа. Наадам чулныг тэнгэр хүртэлд идэхэх ажээм. Зун шувтраагүй гэхэд халууц хааргүй. Намрын нэгүр найшилсан гэхэд сэргүдхээргүй. Хуртай жил гэхэд бороогүй хурган цагаан үл тоглуулсан тэнгэр өхтөргүй даан чамглан. Хар тал химээ хийхэд тал хар ногоон өнгөтэй байсансан наадамч төмний өнгөн думбаад одоо бол эрийн алаг болжээ.
Хаяагүй отог гал ярьж хөөрсөн улс. Харишгүй хүчт нэн, цусшгүй хурднаан, сарышгүй зэцэд нэн талархан дагагчд бишрин шүтгчд бүчсээр. Дархан аварга баян мөнх Монголын үндэсний дэвшлийн намынхны дунд хүнд тээхэн. Наадам хэлэгч дунд хүч болон харишгүй хүчтэй энэ аварга хэдийн даваа хүртэл санаа амар байхыг одоо таах. Эсгий туурахт улсан шударгаар дагаж, мар жил онны тэргүнд хурж, ёсон хөлд цагаан түг байгуулад, Чингис буюу хааны хан нэрийг өгөө. Энэ удаад ч ёсон хөлд төрийн цагаан түг билэгдэлд өгсөн. Наадам болгон дуутай, хуутай, бүжигтэй, цэнгэлтэй, бас ч нарийн журам ёс төртэй, хөлгөн судрын наадам ч. Хаврын газрыг халтсартал бүжгэлсэн тухай Монголын нууц давчханд гардаг билээ. Ерөн ч ард нийтийн тойрон бүжиг, төрийн ордны хүндэтгэл ийм бүжиг, найр наадамд дөр бүтээн тоглох гээд янз янз. Эв эвдрилсэн таван хүүгүнээ бэлэгтэй төрсөн алунгай хэрхэн ухаан суулгасныг учирлан бүжсээр авай. Та таван хүүгүн миний нэгэн хөвлөөс төрсөн биш үү? Та нар ганцхан цар салбал нэгэд сум мэт хүн амархан дийлдэн. Та нар эв ийе нэг тэгвэл тэр багалсан таван сум мэт болж хиндэж хэлбэр дийлдэхгүй болно. Ухаан талунгаа хатны сургаал энэ бүлэг. Уран цугларсан наадам чулан дон учирлан бүчхэнж энэ бүлэг. Монголчууд балар эртнээс хүчин төгс амьтдыг өөрийн отгомгийн сүр сүлд болгон дахин шүтсээр иржээ. Чухмал ингэж шонхрын, бүртээ чумны, хараацайн гээд амтан амтны аяг зан айл дөрхийг ургуулн сэтгэмжилсэн бүжигтэй болжээ. Монгол бүхийн гараа дэвэ
Гүрөө шаваа гэдэг бүжиг. Бүр утга төгс бүжиг. Хан гард шонхор шиг дэвэн дэвж, харцаг шиг шунгун шумбуч, өргөд шиг элэн халиж, барс арслан шиг хярж мэрдэг хөдөлгөөн бүрэн учир цомдтой. Монгол бүхний домог бүтээл, тэр бүхнийг тодрон харуулдагаараа сонихон бөгөөд сайхан баяр наадмын жохом нэгэн чимэг. Магнад улсын дархан аварга дамдын Мөнх Бат, баруун далайн магнад улсын дархан аварга Сэрэн Дугтух, 768 бүх барилдаа дайн аварга Сэрэн нар магнайлын бүхэн барилдааны нэгэн даваа үргэлж иж байна. За Баян Мөнх аварга зүүнний удаад гарч ирсэн барилдаж байна. Гутатлаа дөрвөн хөдөллөө давлаа. Бүгд найрамдах Монгол Ард улсын дархан аварга Баян Мөнх аварга даваа төгтөрч явна. Ардын хөвсгөлийн өнгө их баяр наадамд 10 удаа төрүүлсэн Баян Мөнх аварга, бүгд найрамдах Монгол Ард улсын дархан аварга улсад 5 удаа төрүүлсэн дамдын аварга давлаа. Өврангай аймгийн Баян Өндөр сумын Арьяат улсын Арслан Амбаатар, Нарийн Тэл сумын Арьяат дархан аварга Сайн Дугтух, Арангай аймгийн Улзий сумын Арьяат улсын Арслан Жалбуугийн Чойжил сүрэн нар даваа төгтөрч явна. Монголын улс төвчөний 750 жилийн өн их баяр наадамд манай орны өнцөг улам бүрээс хүрэлцэн ирсэн хүчит 768 бүх энэ баяр наадмын дэвчээнд уран цуглаад байна. Эдний дунд дархан аварга дамдын Мөнх Бат, Баян Мөнх, Сэрэн Дугтух, дайн аварга Сэрэн, Бат Эрдэнэ, улсын Арслан Чойжил сүрэн, мөн улсын хан баяр наадамд ойрын олон жил ирээгүй манай улс орон даяар тэмээ өргөдөг гэж алдарсан улсын Арслан Жамийн дурж, орон даяар өмсдөг хэмээх алдарсан бүгд наримдах Монгол Ард улсын зан дамдын дурж,
Дорно таймгийн бүхэл сэн зан төвшин улсын ачин тажив нарын зэрэг манай нэвт сайн мөхчүүд энд хүрэлцэн ирсэн. Мөн бүхэн барилдааны талбайн шүүгчдэр улсын эрсдэлэн мэжид турж зам барамсаа начин батэрд нарын хүмүүс ажиллаж байна. Хүчит бүхэн барилдааны тавын дава эхэлж зүүн талын магнайг Богд наримдах Монгол ард улсын даяар дурсагдах талаа эдийн улсыг үйлсүүлж төмнөөс төгөлдөр баяр надмын мандаа харишгүй хүчит Өвсгөл аймгийн цагаан үрсмийн харьяат дархан авраг дамдын мөн удаад нь Өвс аймгийн хэрэгс сумын харьяат улсын дархан авраг Монгол зөвлөлтийн спортын гов ятмаас чир баян мөн баруун талын магнайг бүгд наримдах Монгол ард улсын даяар дурсагдах талаа эдийн дархан авраг Монгол дархан авраг зэрэн дутуу улсын Дайн авраг Батэрдэн нар алдар цолондуудуулан хангартын дэвэлтээр засуулан тойрон дэвэн дэвсээр явна. Баян мөнх авраг Өвсгөл аймгийн цагаан үр сумын харьяат бүх дамдын сүрэн амлж явсан. Дархан авраг дамдын Өвс Ховд аймгийн цэцэг сумын харьяат бүх бам болтыг амлж явсан. Дархан авраг Цэрэн дутх аймгийн зам Баатар хүүг амлж явсан. Баатар хүү энэ дэвэн дэвсээр яваа харагдана. Хэнтэ аймгийн өмнө дэлгэр сумын харьяат бүгд наримдах Монгол ард улсын Дайн авраг Батэрдэн алдар цолон дуулан засуулан тойрон дэвж байна. Үндэсний бүхэн барилдааны тавын дава эхэллээ. Алдар цолон дуулсан авраг арсан заанууд хүчит бүхэн барилдааны тавын даван барилдахаар бүхэн барилдааны талбай дэвэн дэвсээр орж ирж байна. Дархан авраг дамдын аймгийн зан гам бултыг өмлж явсан барилдааны талбай дөрлөө. Гам булт дамдын авраг барилдаа бол дамдын авраг жахан ухрасгийгээд байна. Дархан авраг дамдын улсын их баяр надам таван удаа төрүүлж, таван удаа зурлаж, 14 удаа шүгэрсэн. Улсын дархан авраг дамдын гар Ховд аймгийн цэцэг сумын харьяат барилгач нийгмийн бүх аймгийн зан гам бол тав давж бүгд наримдах Монгол ард улсын начны улсыг хамгийн түрүүнд хангалаа. Улсын эрсдэлэн мөнгөн хүч нийгмийн бүх Арангай аймгийн харьяат очирваттай дөрвөлжин барьцтай хамгаа зан дархан хотын спорт орооны бүх эрдэнэ хотын зүүн холыг авлаа өргөд авчглаа. Өдөөж хүндээ сургуулийн бүх булган аймгийн дашин жилэн сумын харьяат бүх улсын зан амгаа давлаа. Өвсгөл аймгийн галт сумын харьяат бүгд наримдах Монгол ард улсын зан Хүрэл Баатар зан тав даваад туган тойрон дэвсээр явна. Өчид өхийн барилдааны тавын даванд Говьалт аймгийн Тонкос сумын харьяат улсын начин Эрхэн Баяр Өвс аймгийн Тэс сумын харьяат бүх мөнгө жаргалыг амлж явсан өрлөө Эрхэн Баяр начин цаанаас наашаарсан байрлалтай Манай сүүлийн үед барилдааны арга техникээр их сайжирч яваа сайн ачин. Мөн давын давааны үргэлжлэл манай арслан заануудын барилдаан явагдаж байна. Бүгд наримдах Монгол ард улсын дархан авраг Цэрэн дутх улсын эрсдэлэн Гам Баатар нар тав даваад туг тойрч явна. Дуурангай аймгийн Баян өндрийн сумын харьяат алдар нийгмийн бүх улсын эрсдэлэн Бандин Гам Баатар энд хангартын дэвэлтээр дэвэн дэвсээр туган тойрдо. За хүчит бүхэн барилдааны 6-гийн даваа даванд Арслан Мөнгөн улсын шин залуун очин гам бултыг амлж явсан өрж байна. Улсын зам баяраа мөн улсын шин залуун очин мөнгө жаргалыг амлж явсан зарим хүн барьцнаас баруун хөлдөн дохих хоол дутуудаа дуга харагдана. За гам булт очин Мөнгөн Арслангийн баруун хөлийг авлаа толгой дутуур дэрлээ давсан ард ишин дэрлээ. За ер нь цаадан даваанин зан Сүхбаатар зан хоёр бас өөрсдөө хоорондоо барилдахын завсар Мөнгөн Арслан гам булт нарын барилдаан түн сонирхолтой болсон учраас бас. Би одоо Өмнөгов аймгийн Цогцтой сумаа аялж явж байна. Би одоо энэ баяр наадамд хурдан мөртөө ирэх гээд өмнө амжиж чадаагүй. Харин манай ядуучин Мөнгө хоёр аймгийн начин хүн байгаа энд ирж барилдсан одоо энэ байж байна. За тань. За би сумундаа барилддаг болохоос үүш энэ тэнхэн юм алдар цолтой хөвчүүд барилдаж үзээгүй. Ганшиг долоо наад ганшигийн наадам дээрээ би хоёр давсаа. Тэрүүнтэй их баяртай байна.
Өөрөнд барахтаа дэмжээтэй зүрдэхгүй. Энэ зүрдэхгүй. Юутай зүрдэхгүй. Цөөхөн дэмдэг гэдэг наадам да. Энэ наадмын дэвчэн дээрээс аймгийн заныг хайж, аймгийн алтныг хайж ингэж хоёр давсан. Ер нь адуутаа ноцолтоо явуулдаг бол тэр болгон баридаад хоцсож гардаг. Гардаг ба. Энэ адуутаа гал ноцолтоо. Тийм хут сайхан жавшаан тохиолдож, сайхан наадмууд үзэлээ дэвээ. Насны нийтийн 3000 гаруй төмнөх энэ наадамд тоосон өргөнөө химийн олон бүгдээрээ үйлстэй. Соёлго юун чигдэрч хараа дотн гуухайх хурдан хүлгүүдийг харахад барьяа дунхад бах тай сайхан хүлэг хурын уснаас ууд үгүй морь Хорсон адуунд орд үгүй мөр, эргийн уснаас ууд үгүй мөр, эргэсэн адуунд орд үгүй мөр химээх дууны үг аанда санаанд үг. Дүн хөлгүүдийн ярилцсан давхыг харсан монгол хүний нүдэнд өөрийн эрхгүй нулимс зэйлдэрдэ. Заан дөрвөн суяг ярилцулсан, заамал зургаан хүзүүг сүмэлцулсан, төв сайхан жихийг солиболцулсан, төгөрг харнуудыг турмалцулсан, туулай сайхан зоог хотолцулсан, тург сайхан биеийг голцулсан, Шашир сайхан дэлийг сагсалзуулсан, Шанан сайхан сүүлийг салгалзуулсан, Эрчимд дөрвөн туурайг жирэлзуулсан, Эрдэмд дөрвөн хөлийг гялзуулсан, Дайрч ирсэн дайны хүлэг дагвж гарсан хангайн бол. Төмний дөрдөтхөл даяар гайхан шиг ганзуузай галт эдэр хүлэгэ гэдэг юутай онсон. Сүхбаатар, Хинти, Дундгов, Төвэмгийн уяачдын шамдаст сайн хүлгүүд торгон жолоор гүйлж төмөн олноон баярлууллаа. Гэвч бас сэтгэл дундуур юмч харлаа. Наадмын анхны өдөр 500-ад морьд гарааны зүг явсансан. Төдхөн эргээд тоостойгон буучхан тэр. Үрх газраа 11 км дутуу байхад эргэжчихжээ. 20-ний өдөр дахин уралдууллаа. Урмын хугарч ундуудсан зарим уяачд нэг наадамд морио хоёр уралдуулж үзээгвэ гэд утсан ч аргач үгүй бизээ. Даншигт очно гэд улсынхаа наадамд хүртэл морь уяагүй хүн олон бий. Хаан уралдахад бас л дутуу хэрэгчхэв. Хөрч хэрэгсэн 33 мэрийг барихад Сүхбаатарын дүн шар барилдын хээр халдсан тодорхой. Марион эрхэмэлдэг Монгол түн ухаан зарж наадддгийг сануулхад илүү дэх. 1729 онд гарсан халах журамд тэмдэгт газар хүрлэгүй зуураас иргэн уралдах бол Сүүлний нос морь
хайж тавнангаас өхөр энгийн засуудаас хон ямаа хэмээн чамд хүн журмсан нь одоо ч сургамжтай. Адмын сонин их олны баясан зингэхэд дуутай хамт орчлонд дөнгөж мэндэлж байгаа хүүхдийн жас хийдлөрлөгч дуулна. Улаанбаатар хот осцсон гомбол сүрэнгийн солон анхны хүүхдээ хэрлэнгийн хөдөөрөнд ирж гаргасан да гэдэг бичгийн. Тэнд очиж Дэлгэр хаан замын эмнэлэгт очитерсэн. Тэгэд төрөн готл хүмүүс их хөр заасан юм чинь тэр нь зүгээр Тэмүүжин төрлөө, Чингис төрлөө ийм сайхан баяр наадмын үед хөөтерсэн. Энэ Тэмүүжин Чингис байх хэвээр гэж хүмүүс болгонд үзсэн. Тэгэл би ч өөрөө тийм бодолтой байсан. Тэгэл наадам чи олон ч гэсэн ер нь тэрүүгээр бүгд л Чингис гэж нэр өгөөрэй, Тэмүүжин гэж нэр өгөөрэй гэж үзсэн. Тэгэл Тэмүүжин гэж нэр өгсөн. Тэгэл тэнд дэсээ эмчнэр өхөөрдөө л Манута гэж нэр өгөөл зүгээр гэдэг чинь тэгээд бид нэр хүүгээ Манута гэж өхөрд ч тоддتي. Тэгээд Манута гэдэг нь болохоор Монголын нутагт очиад энэ тавчлаад нэрлэсэн нэр юм. Энти амигт ан төдийгүй Монголд нэрд гарсан ард эн авиастан афган жанбул. Богд Чингис хааныхаа магтаал хийж гэж бодоод ноднгийн 12 санаас эхэлж бодоод тэгээд энэ оны 1-2 дугаар сард дамжуулан хийж Богд Чингис хааны магтаал гэж аятай өгдөө нь хийсэн. Богд Чингис хааны магтаал Төмөн жил өнгөрсөн ч, бумун үе барагдсан ч, мөнхийн түүхийг үтээсэн мартын ардман мартахгүй. Богд Чингис хааныга Батумын сэтгэлээр дурсан байж хайлмаар, дуулан байж мартамаар. Загаар үргэлж нүдэлхийдэг Борь богсыг завгүй Борчин омогд мэндэлсэн Би арад чадлыг хэтээ Би бэлдар сайхантай Бартан баатрын хоо Юсгэ ватар ngавтай Эсвэлэн золуун асандаан эрээсэр дэл болаадаж Энлэн хайлэн явжал элдүү зоглон үзсэн Өрин нэнгэн сэтгэлтэй үн холын ухаантай Үн гүдэгсэн мүрдэсэн Өдөн үчэн ичинтэй Ойын төгөлдөрн ичихээ бумбум хоёр мөө Эжлэн гүнгө хүчэл эргэн зинхэн үссэн Ханкар сайхан бийтэй харвах мэргэн сумтай Хау тасар тэргүүтэй Хайлтур үндүүтэй Thank you.
улам байхын эмэг зэгц журам сайтай хаялан дуусна шагайчдык. 166 баг гэдэг баг тог шээ. Баян үлгий ховд хоёрхан аймгаас л хүн ирээг. Гурван өдөр уухайн дуу үл тасарсан та. Шагайчдыг харахад ёстой 8 наснаас 80 насны хүртэл байна билээ. Дэлгэр хаан сум хонхор нуурын тойрон гэж зартай өргөн наадгаа хийдэг байжээ. Тэр уламжлал тасраад эргэж сэргэхдээ бөөрч өргөн боллоо гэд нутгийн настан бүрлүүд баяр тавина. Шагаан тойромд дагдаг ёс жайгийг сэргээх залуу хүмүүст мэдүүлэх гэсэн ирэмзэл хэн хүнд дүүрэн. Сэний шүвдэргэд Хинти, Улаанбаатар, Дорногов зэрэг аймаг хотын 6 баг өрсөлдөн Чандганы сангийн ижилхэн дам бахлагчтай баг төрүүллээ. Шагаан тойрон үнэн хүү сайхан боллоо.
Өрсөн баян хөнгөрөөсөлд сурчид авах. 200 сурчдын 50 мастер 20 улсын мэргэн юм бицгэн. Захын аймгийн харьяат улсын мэргэн даваа хүү 40 сумнаас 33 онж төрүүлээ. Сум гэдэг уул нь салхи хамддаггүй дээ. Наадмын 3 өдөр мордин дэл сэвэл зүүлсэн үйгүүл салхи тавьсан ч зэц сайтэд баяр тавьцгас юм. Баярнаадмын бүхэн барилдааны 3 дахь өдөр үчид бүхэн барилдааны 8-ын даваа эхэллээ. Дархан өвөрөг баян мөнхө улсын зооны болцлыг хангасан Ус аймгийн Наранбулаг сумын харьяат бүх улсын шин залуузаан Сүхбаатарыг амлаж авлаа. За баян мөнхө өвөрөг гарын ургалаа зүүн хөлдөн суул аврагт шин өмөрлөө. Арай жаханда туудлаа да ахаад одоо эндээ сэгсрээ суун да. Элэг үсний барьттай харагдаж байна баян мөнхө өвөрөг. Батар зооныг элэг үстэй дүрээд авсан. За залуу зоон гэрн Амбаатар Арслангаар долоод овч улсын зоон болчиход байгаа. Дархан өвөрөг баян мөнх улсын зоон Сүхбаатараар 8 давлаа. Бүгд наримдах Монгол Ард Улсын үндэсний олимпийн хурооны дарга нөхөр болдуу. Монголын улс төвчөний 750 жилийн ойн их баяраар тав давж улсын эчин зүлөвсөн Ус аймгийн Малчин сумын харьяат бүх тулгаа, Ховд аймгийн Цэцэг сумын харьяат бүх Гамболд, мөн Зэргийн Эрслэн Бадарх, Зэргийн Эрслэн Анхүү, Зэргийн Эрслэн Даваадарч, нарын Арбан бүхэд бүгд наримдах Монгол Ард Улсын начны үнэмлэх тэмдгийг гардуулж өгч, мөн улсын зан цол үрдсэн Эрдэнэбат, Сүхбаатар нарт улсын зааны үнэмлэх тэмдгийг гардуулж өгч баяр хүргэлээ. Хүчит бүхэн барилдааны 9-ын даванд Аян Авраг Бат Эрдэнэ улсын зам баяраг зэрүүн барьсан суултантаа давчглаа. Бүгд наримдах Монгол Ард Улсын Аян Авраг Бат Эрдэнэ улсын зам баяраагаар 9 давлаа. Монголын улс төвчөний 750 жилийн ойн их баяр наадмын хүчит бүхэн барилдаанд манай орны өнцөг улан бүрээс хүрсэн 9 хүчит 768 хүчитний дотроос Ус аймгийн Эргэс сумын харьяат Ардын хувьсгалын ойн их баяр наадамд 10 удаа төрүүлж, 3 удаа зөрүүлж, 10 удаа шивгэрсэн бүгд наримдах Монгол Ард Улс зөвлөлт холбоот улсын спортын авиатамаас чир бүхэн чөлөөт самба барилдааны дэлхийн авир хорлоогийн баян мөнх Хэнтэ аймгийн Өмнө Дэлгэр сумын харьяат хүч нэгэмлэгийн бүх бүгд наримдах Монгол Ард Улсын спортын авиатамаас самба бүхэн дэлхийн 3 удаагийн авир, дэлхийн сумын авир, дэлхийн залуучуудын авир, улсын залуу даян авир Батэрдэн нар тэргүүн бариулалтаар зүүн баруун талын засуулуудаар гарч ирэхэд бэлэн болоод байна. На баян мөнхө авраг аргагүй одоо бэр хүч барилдааны асрыг олон жилийн туршлагаараан үзүүр улаталтаар шалгарч үлдэж байна. На манай Батэрдэн авраг энэ жил 26 настай Ардын хувьсгалын ойн их баяр наадамд дараалан 3 удаа төрүүлээд байгаа. Дархан авраг Дамдын Мөнхөт баян мөнх нарын одоо нэгэн үеийг санагдуулж байгаа ийм одоо сайн бүх Баяр талын 16 засуулыг ханаруулан улсын дархан авраг баян мөнх даян авраг Батэрдэн нар баяр наадмын дэвчээнд барилдахаар зүүн баруун талын засуулууд дээрээс Харцаг шонхор хангар бин дэвэлтээр дэвэн дэвсээр орж ирлээ.
Avayım onka bırak batırdın da bırak nara. Ulsin ich bayırın atmayın ort tavan odadı. Mung balil dici üstün dolu onaymin davan oldu. Da in ato tuğu tikhoyun. Delhi dayar temdik dikdik çoğayın ich bayırın. Ato kuchit uxin balil dandı. Uyudan arvayın davan balil dici ben durum bets. Durum için bets de bayım onka bırak. Batırdın da dolu avra gicek mariski gel. Гаргатана ерэн зоохон барьсан ахиулаад одоо элэг үсний барьсан нахагдсан заавар хоёр аваргын одоо зүр төвний байшиг нь дөх одоо утун утмын хоёр хонгор айлын марж заавар нь одоо идэжлээл яваргатан заавар хоёр аварга зэрүүн бэрэ давла батрэтэн аварга байм мөн кавргата эндээс нь барьсан халаа тав үлчиж болохоор харагдаж байна да батрэтэн аварга Bayım onu kabrak var ya da bunda maşik bir te im hayır var. Daha garin olur da erin o da öyle kon erken dar olur da o kıyım otel te bakşı gön. Daha garan soğuda da bunda bayım onu kabrak. Daha yeni hoşte olur gün soğuna garan soğuda da bunu gidip basıl lamar gül acılta. Bayım onu kabrak hayvit. На дайын аварга батэрдэнэ эн тэмгийн өмнө дэлгэр сумын харьяат бүх за дөрв үлчин бэрстэ шуутагда дөрөд авла төрлө аваа явчихлаа Монгол улс төрчөнд 750 жилийн ойн баярын адмаар 768 бүх бэрэлдэж улсын дайын аварга батэрдэн 26 насндан эн их баярын адам төрүүлж бүгд наримдах Монгол ард улсын үндэсний бүхэн улсын дархан аваргын хүндэт одоо алдар төрлөө Ardın hüpsulun oyn ich bayırın adam arvın uta turuusun aldar suut bayım bun kabarga uzu uruj. Энд хурун зөвлөрсөн наадамчин олон баярлуулж байна. Монголын улс төвчөний 750 жилийн ойн их баяр наадамд 768 бүхэн дотроос хүч чадлаа болсон багаран шалгарч Арав даван төрүүлсэн бүгд наримдах Монгол ард улсын дайын аварга спортын гавь атмосфер Батэрдэнд улсын дархан аваргын зол үнэмлэх гээг ард улс өгч баяр хүргэж байна. Эцэг тэнгэрийн ачаар эсрэг дайснаан дарлаа би. Хамрагч сайнар хаан эс боллоо би. Хан тэнгэрийн цэгийн хайраар эзэн боллоо би. Хан тэнгэрийн цэгийн өршөөлөөр хари дайсныг дарлаа би. Монгол гэхэд Чингис гэж тодотгодог хүн дэлхийгээр нэг. Нууц Довчоо гэхэд Чингис хаан гэж бас л хэлнэ. Аргагүй. Эзэн Чингисийг дагаж бийжсэн Эрдэнийн их судраа. Ерөнч Хан ялдарт хөдлөгдөн Монголд ирээд Хэнти хан дочоогүй бол Хэнти хан хүрээд Дэлүүн болдгийг үзээгүй бол Ховид утсан хэрэг гэцгээд юм. Тэнгэр дээд Чингис энэ газар мэндэлсэнийг баталсан бичгтэй Дааган чинээ ир харж хулууг орой дээрэн дэгсэн нүдэнд тор хооргүй толгойг дэлүүн болдог гэнэ. Намхан жаахан толгойч уулсын сүрийг номотгохын учир байдаг санж. Эцэг дээдсийн алтан давчоо. Эдүүгээ бидний амин давчоо хэмээн үгийн обидастан дуулжээ. Тэрхүү амин давчооны маань ойд оролцож байгаа эрдэмтэн мэргэд дэлүүн болдгийн өд өгсөж явна.
Есүс Хэватар эцэгтэй, Есүн өрлөг төшмөлтэй, Ер бүгдийг эрхэндээ оруулсан ертөнцийн эзэн Чингис хаан. Өрлөг Есүн төшмөлтэй, өгөөдөө тулын хөвөнтэй, өршөөл хайрхтэй, өнгө бүрийн улсыг өмнөө сөгдүүлсэн өшөөтөн дайсан бүгдийг өлмий дорон гişгсэн өндөр дээд эзэн хаамин гэж чи махтан дуулсан тухай нууц төвч хонд би нарын шингэхийн алдуудад илүүн болдгийн орой дээр зогсож байгаа энэ олон хүнч дор бүрнийн нэгийг бодом бий цаа. Өнгөнд бас тод ари ганцаар торой сор бүхий өнчин хөшөө эзэн Чингис тэнгэрсэн царганц дурсгал горгон нурын хөвөнд гондос хийсээр ирлээ. Одоо цаг өөр боллоо. Энэ бие хэврэг боловч эрхэм нэр мөнх шүү гэсэн их хааны сургаал нууцд авч хонд бий. Өнөөдөр өөрийн ихгүй тэр мөр санаандгүй. Бурхан халдун уул, тэнгэрийн их уул, өшөөтөд айснаас өршөөн амарч, өнчин бидний өмг болсон өндөр дээд бурхан халдун чамайг өглөө бүр мялааж бай, өдөр бүр дахиж бай. Үрийн үрд үүрд дахиж, үй дутан үргэлж шүтэй химээн богд Чингис өвдөг сүгдсэн буурл хайрхан бол. Энэ хөглөгрэг ханган хаанэгтэй өндөр дээд эзэн маань мөнхан болон ойрсан бий. Эзэн Чингис хөх Монгол хөлгөн судар хүйн холбоотойн учир салангад ярихын арга байв. Эзний онгод оршисны баяр Хөх Монгол сэргэсний баяр, хөлгөн судар цоглосны баяр дуусаагүй харин ийм хэллээ.